хэлбэрийг сонгогдож байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээлэлэн цааш үргэлжлүүлж байна. Монгол төмний уламжлалт сар шинийн баяраар хэвлэл мэдээллийн хэрэгслүүд үндэсний өв соёл төвх уламжлалын тухай бүтээл төлхүү гаргасан. Учир нь ерөнхий сайд хүрсэх цагаан сарын радио телевизүүд үндэсний контентоо гаргахыг уриалж хил бичиг их оронч үзэл Монгол хүний үндэс зүйлийг илэрхийлсэн шилдэг бүтээлийн уралдаан зарласан юм. Үндэсний сэтгүүл зүүн 107 жилийн өдрийг тохиолдуулан шилдэг бүтээлийн эзэдгийг тодорхойллоо. Уралдааны шүүгчид үндэсний бүтээл шалгаруулах үйл ажиллагааг төр засаг анхаарч санаачлан зохион байгуулж байгааг олзуурхан сайшааж байла. Яагаад гэвэл сүүлийн жилүүдэд олон нийтийг соён гэгээрүүлэх ажил хойш тавигдаж байсан нь үнэ. Тиймээс уран бүтээлчдийн идэвх санаачлалыг хөглөж, зорилтод бүхий хөтөлбөрийг үе шаттай хэрэгжүүлэх нь олон талын ач холбогдолтой гэдгийг салбарынхан тайлбарлаж байла. Ерөнхий сайд ч энэ сандлыг хүлээн авч дэмжинэ гэдгээ илэрхийллээ. Түүх үндэсний өв соёлоо бичиг үсгээ соёл урлага, зам заншлаа, үр хөнхтөд өвлүүлэх явдал бол та бидний бүгдээрнгээ мань эрхэм үүрэг баг. Тэвч очоос өнөөдрийн арга хэмжээг Монгол Улсын ерөнхий сайд санаачилж, та бүх маань дэмжиж, үндэснийхээ одоо сар шинийн сайхан баярын өдрүүдээр үндэснийхээ контентуудыг ард түмэндээ түгээсэн ийм сайхан 7 хоног болж өнгөрлөө. Үй үеийн ерөнхий сайд нар жил болгон сар шинийн баяраар улсынхаа их баяр наадмын үеэр ийм одоо контентын одоо үндэснийхээ өв соёлыг сурчилсан энэ 7 хоногийн жилд 2 удаа сайхан зохион байгуулдаг ийм уламжлалыг энэ жилээс эхлээд ингээд тогтоож юм гэж бодож байгаа. Их телевизийн нэвтрүүлгүүдийг сая цагаан сарын 7 хоног зөвлөсөн хөтөлбөрөөр эхний 3 хоногийн үцгээр та нар бол их сэтгэл сэргэсэн байх. Дандаа кофе, дандаа богино юу бүхтэй юм эсвэл шорттай янз бүрийн юм харж ирсэн. Гэнт үндэсний уламжлалч ямар сайхан юм бэ гэд харж ирсэн баг тийм ээ. За зүгээр энд ингэж телевизүүд нь баг зэрэг яарууд очиж орсон буюу гэдэг нь мэдэгдсэн. Нилээд хувь нь бэлэн концерт, нилээд хувь нь хин хүнээр түүх яриулсныгаа, дээл өмсгснээг малгай тогсныгаа Монгол гэд ойлгоч болохгүй. Энийг яг уруулсруулчин судалж мэдчихвэж мэдрэмжээр эрт. Монголын үндэсний радио телевиз маань энэ шалгуураар оролцоогүй. Зөвхөн хувийн радио телевизүүд энэ шалгуултанд оролцсон байгаа юм. Тэгээд оролцоогүй ч гэсэн манай үндэсний радио телевиз маань үлгэр жишээ Монголын үндэсний агуулгыг гаргасан хөтөлбөрийг оролцуулсан байгаа маа. Уралдааны үндэсний шилдэг хөтөлбөртэй телевизээр UBS телевиз шалгарч өргөмжлөлт цом 100 сая төгрөгийн мөнгөн шагнал хүртлээ. Уран бүтээлээ тойрох хүсэлтэй цусанд нь Монгол өв соёл түүх димээ ёс заншил түүх шастэр одоо цохилж яддаг юм уран бүтээлчдийг сэрээсэн тийм ээ цаашид маш олон сэдвээр уран бүтээл хийх юм боломжийг олгосон юм сайхан арга хэмжээ боллоо гэж бодож байна. Шилдэг хөтөлбөртэй радиогоор дэлхийн монголчуудын MJL радио 88.3 шалгарч 20 сая төгрөг өргөмжлөлт цом гар давлаа. Бид өхөн бол яг 100% өөрсдийн контент. Ямар нэгэн зохиогч ирэх зөрчөөгүй, ямар нэгэн ай шуум гэдэг юм уу, тэрийг хүртэл өөрсдөө хийж, бид нэрэ нэгт зохиогч ирэх зөрчхөөргүй өөрсдөө бүтээлүүдээ хийдэг. Бид радиогийн салбарын нийт зөвлөлтнүүд юм бас үнэлэмж, салбар хөгжиж байгаа шинж юм болов гэж бодож байна. Хүүхдэд зориулсан шилдэг бүтээлийн эзлэр Мамун хүүхдийн киногоор Монгол контент компани найзууд нэвтрүүлгээрээ Химнэл радио 91.7-ийн уран бүтээлчд тодорлоо. Монгол контентыг дэмжсэн Монгол улсын засгийн газарт маш их талархаж байна. Хүүхдүүд маань юу үзэж өсөж байгааг бараг бүгдээрээ мэднэ. Хевчлэн Peppa Pig, Pororo гадны контентуудыг үзэж байгаа. Ялангуяа Монголд хүүхдийн контент бол дутагдaltaй байгаа. А гисэн эдэж Монгол контент компанид сүүлийн 4 жил гарын хугацаанд доктортойгоор хүүхдийн контентыг цогцоор нь хөгжүүлээд явж байгаа. Үндэснийхээ бүтээлүүдийг, үндэснийхээ тэр одоо зөөсүүдийг сонсох тийм үзэх боломжийг бас гаргаж өгч байгаад нь бол маш их баярлж байна. Монгол төрийн мэрэгэн өвөө нэвтрүүлгээр G Entertainment нэгдэл шалгарсан бол өнөө өглөө шууд нэвтрүүлгээр Монгол HD телевиз тус тус шилдэг бүтээлийн эзэд боллоо. Үндэсний контентуудаа түгээх хийх зорж ажилладаг. Тэгээд энэхүү ерхийсэд ивэлтер зохион байгуулагдсан уралдаанд амжилттай оролцож өнөө өглөө баярын тусгай хөтөлбөр маань шилдэг хөтөлбөрөөр шалгарсан баярлалаа. Контентнуудаа зураг авах.
Манай улс бүх нийтийг хамарсан соёлын тогтолцоо хийж байсан туршлагатай. 1950-аас 1963 онуудад бүх нийтээр улам гэгээрэн боловсрохын төлөө хөдөлмөр ба хүмүүсийн харилцаан соёлыг гүнзгий нэвтрүүлэхин төлөө эрүүл инх аж төрхийн төлөө гэсэн уриатай ажлыг хэрэгжүүлж соёлын ахуйн хүрээнд эргэлт хийж байсан. Одоо бид дахин соёлын тогтолцоо их цаг нь болсон гэдгийг уралдааны шүүгчд болон уран бүтээлчд энүүэр хэлж байсан юм а. Үндэсний шилдэг бүтээл эзэддээ дахин баяр хүргье. Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын үндэсний худалдаа